3 жингээс гадна 67 кг болон залуучуудын хагасгшээ энэ цаг үед явагдаж байгаа бөгөөд маргааш мөнгө медалийн төлөх тулаанууд олон улс өрийн урчилсан шатны тоглолтууд явагдаж нөгөөдөр 2010 оны кикбоксын улсын аваргууд тодорч тэмцээн өндөрлөх юм а. Энэ тэмцээн төрүүлсэн дамжчдаас шигшээ багийг бүрдүүлж 4-р сард болох дэлхийн аварга шалгаруулах тэмцээн болон 8-р сард өмнө төвшин нислэл Бээжинд болох анх дахь дэлхийн тоглолтуудад оролцуулна. 2010 оны